За их хүмүүс үзэгчдээ монголчуудтай монгол их орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчдтэй Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Өвөрхангай аймгийн Төгрөг сумаас бэлтгэн таа хүндэ өргөж байгаа. Ингээд Төгрөг сумынхаа ерөнхий боловсролын сургуулийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус сургуулийн захирал Баярмаатай болж байна. Сургуулаа танилцуулаад хэдэн онд байгуулагдсан, одоо хэрхэн яаж үйл ажиллагаа явуулж байгаа талаар нийт телевиз үзэгчдээ, нийт монголчууддаа болоод өвөрхангайчууд, төгрөгчүүддээ энэ өдрийн мэндийг төвшүүлье. За, манай сургууль манай анх 40 онд үүсгэн байгуулагдсан. Сайн төгрөг юм их газар хоёр багш, хоёр ажилчнтайгаар анх сургуулийн шав тавигдчихсан. Идэг одоо 70 жилийн төвхтэй. Хэрвэн төвхтэй сургууль болон өргөжчээ. Тэгээ энэ 320 хүүхдийн сургууль маань 1989 онд анх ашиглалтанд орсон. А хоёр дотор байртай 75 хүүхэд 80 хүүхдийн дотор байр үйл ажиллагаа явуулж байна. 75 хүүхдийн дотор байр маань 1978 онд ашиглалтанд орсон. А 80 хүүхдийн дотор байр маань 1984 онд ашиглалтанд орсон. За, манай сургуулийн хувьд болохоор 491 суралцагчтай 30 багш 26 ажилтнтайгаар сургалт хөгжлийн үйл ажиллагаа явуулж байна. Дотор байрны сургуулийн 5 тухтай байдлыг хангах үүднээс энэ жилийн хувьд болохоор аймгийн эрхтэн төлөөлөгчдийн урлаас бол хүүхдийн хөгжлийг хамгаалах жил гэж энэ жилийн хувьд бол бас онцлог жил байгаа манай сургуулийн хувьд. Тэгээ энэ хичээлийн жилд бол бас нэлээ ажлуудыг бас цохоо байгуулж байна. А дотор байрны хувьд болохоор дотор байранд байна. Ардын хөгжмийн дугуйлан хичээлж байна. А эндээс бас хүүхдүүд маань ардын хөгжмүүдийг бас суралцаж нэлээ бас амжилт гаргаж байна. За, энэ сургуулийн хувьд болохоор сургуулт хүмүүжлийн үйл ажиллагаатай холбоотой нэг сургууль 10 клуб үйл ажиллагаа явуулаад энэ жилийн бүтэн жил үйл ажиллагаа бол явагдаж байна. За, хүүхдийн чөлөө цагийн гөрөлх мөн дугуйлан сонгон зэрэгцүүд бол ерөнхийдөө бас амжилттай хичээлж байна. Эндээс мөн амжилт дуртах юм бол манай төмөр зэрэг багштай удирдлагын дараа ажилтдаг пауэрлифтингийн АС ТВ авраг болсон бас сурагч амжилт гаргасан байгаа. За, мөн анги нийтийг хамарсан хаврар бол ерөнхийдөө бүсийн олимпиадууд явуулдаг байгаа. Энд бас манай сургуулийн хувьд болохоор ерөнхийдөө нийт ангийн масыг хамарсан олимпиадууд бол бас ангиуд бол сүүлийн жилүүд амжилттай оролцож байна. Эндээс бас дуртах юм бол оюун чимгөгштэй одоо 10-р анги маань аймгийн хэмжээнд одоо 3 удаагаа одоо төрүүлж 1-р зэрэг авсан байгаа. За, өнөөдрийн хувьд хэм бол одоо бас их сайхан арга хэмжээ зөвхөн байгаа гэж байна. Тэр энхүү одоо бага олимп зөвхөн байгуулагдсанараа бас ямар ач холбогдолтой вэ, тийм ээ? За, өнөөдрийн хувьд болохоор манай сургуулийн 21 бүлгийн нийт 491 сурагч хамрагдсан спортын наадам зохион байгуулагдаж байна. Энэгээр бол одоо анги сурагчдын хоорондоо төлөвшил болоод ер нь бие биелдрийн хөгжлийг сайжруулах бас зорилготой жил болгоо уламжил болгон зохион байгуулагддаг байгаа. Сарын сонгоч хичээлийн жил бага багш нар бага
одоо 19-с 19 7 ангийн сурах 7 ангийнхан өрөөж гисэн мэдээлгэсэн зэ тамжид дөрөв. Багш намар олимпиад ирсэн 19 Эрүүлчгүй 16 ирж 16 командлагч төгөлдөр. Аа сайн. Тэгээд өчлөж. Эрүүлж. 6 байнгаас эрүүлж очих. Эрүүлж очих 15 ирсэн 15. Тэдэс бид 4 5. Эрүүлчгүй 20 хүртээс ирсэн 19. Аа. Эрүүлчгүй 10 23 хүртээс ирсэн 22. Аа сайн. За тэгээд яв. Намар надад дөрвөн ангийн хам бэлэн гисэн ирэлт 24 хүртээс ирсэн 23. За бас. За сугар бас сайн байна. За. Дөрвөн гай бид үнсэн ерхөө болох сургуулийн дөрвөн байнг үзэж бэлэн. За. 18. За. 20. Зааг үгүй дүн. За. 30 хүртээс ирсэн. За. Хүүхдээс ирсэн. За. Тагай. За. За байна. Амьд энэ дөөж ба. Зөрөлт. Доо. Вот мы, вот мы, вот мы, вот мы.
Тэр энэ Өвөрхангай аймгийн Төгрөг сум байна бас Аюуш Баатрынхаа одоо нэрэмжит сургууль болсон биз дээ. Хэдэн онд бас энэ Аюуш Баатрын нэрэмжит сургууль болов тийм ээ. Мөн одоо энэ Төгрөг сумын сургуулаас төрөн гарсан бас ямар сайхан алдар суудлангууд байд юм болов. За манай сургуулийн онцлог гэх юм бол Монгол Улсын Баатар Лувсан Цэргийн Аюуш Баатраараа уулаад нэлээд олон жил ургалын юм явж байна. Эндээсээ бас манай сургуулийн хувьд төрөн гарсан алдартнууд гэх юм бол тоолж баршгүй олон хүмүүс байдаг. За урлаг талаасаа бол манай бүр дөржи идэрч ахвал ингээд соёлын төргөний ажилтан маш одоо сүүлийн үед бол нэр гарч байгаа дуучин байгаа. Аа мөн перфект хамтлагын дүгүр дөржийн ганц зэрэг гээд бас урлагийн авьяастай сайхан залуучууд нэлээ олон бол төрөн гэрсэн байгаа. За манай сургуулийн хувьд болохоор ерөнхийдөө хичээлийн байр бол 320 хүүхдийн зориултай хичээлийн байр боловч одоо гарвал 490 гаруй хүүхдүүд суралцж байна. Анги танхимын хувьд жоохон хүрлцээ дутмаг, ширээ сандлын хувьд болохоор бас нэлээ олон жил анх сургууль үүсгэн байгуулагдсанаас хойш ер нь ширээ сандлын хувьд болохоор нэг удаа л сургуульчлагаа хийгдсэн. Одоо ерөнхийдөө бас жоохон ширээ сандал дутмаг. Хэдэн ээлж хэрчлэх үү? Хичээлтийн хувьд бол ерөнхийдөө 2 ээлж хэрчлэдэг. Өглөө өдөр хэрэгсэ 2 ээлж хэрчлэдэг байна. А дотор байрны хувьд болохоор бас манай тулгамж байгаа бас нэг гол юм байна болохоор хатуу зөвлөлийн эдл маань одоо солих шаардлагатай болсон байгаа. А сургуулийн хувьд болохоор бас мөн их сургуультай их шаардлагатай болж байгаа. Тэгэхээр одоо 400 баг 90-д хүүхд одоо хичээлж байна гэж байна. А сургуулийн маань байр болохоор 320-д хүүхдийн одоо зориултын байр байгаа гэдэг. Сургуулийнхаа өргөтгөлч гэдэг юм уу тийм ээ. Тийм ажлуудыг бас таа бүхэн хөөцөлдөж байна уу? Сургуулийн шинэ үйлчилгээ байрлахаар сумын удирдлаг болоод аймаг орнтгийнхаа дээд удирдлагуудад бол бас энэ хөсөлт юмнуудаа бол уламжилсан байгаа. Ямар ч гэсэн нааштай шийдэл төрөх байхаа гэж үзэж байгаа. За сургуулийн зүгээс одоо зохион байгуулж байгаа одоо шинэлэг сайхан одоо зүйлс юу байдаг вэ? Одоо хүүхдийг хөгжүүлэх тал дээр за одоо бусад зүйл дээр одоо багш нар маань бас хэрхэн яаж ажиллаж байна тийм ээ? Ямар шинэлэг зүйлийг одоо танаа сургуулийн хамт олон бас төвшүүлээ ажилладаг вэ? За манай сургуулийн хувьд бол багш нар маань бол одоо сайхан 3 цаг харгын нэгдлэрэ хамтарч баг болж хамтарч ажилладаг. Хоорондоо төвчлэгэн солилцдаг. Залуу ерөнхийдөө манай сургуулийн хувьд туслахаар залуу багш нар ихтэй учраас ахмад багш нар маань залуу багш нартаа зааж хүмүүжүүлэх, сургуул хүмүүжүүлэх аа мөн сургуучдын хувьд болохоор багаар хамтарч ажиллах гэсэн ажлуудыг ерөнхийдөө зохион байгуулж байна да. Ерөнхийдөө бидний хамгийн гол зорилго бол хүүхдүүд бол зөв төлөвшөлттэй хүүхдэж цаашаа сурч хүмүүждэг, тэр хүүхд сайн хүн болдог. Тийм учраас ерөнхийдөө хүмүүжил талын ажлыг бол төлхөө нийгмийн ажилтан байна одоо анги удирдсан багш нартайгаа хамтарч зохион байгуулж байна. Энэ жилийн хувьд болохоор би нэг ороод ерөнхийдөө жилэл болж байгаа байхгүй ямар ч юм эхлээд орчин байдлаа бас нэг сайхан бас хүн орж ирэх үүднээсээ гэдэг шиг нэг өөдлөх айлын өнгө үүднээсээ гэдэг шиг тийм орчин нөхцөлөө сайжруулах гэж бол яг энэ жилийн хувьд болохоор зундаа нэг үүднийх орчны дэс сурвалжлагаа тий дээдлэх орчин нөхцөлөө бас жоохон засч янзлсан.
Тийм ээ, тийм хууч арай юу байсан бол нэг арай өөр байсан л да. Тэгээд тэрэн дээр бас нэг жоохон засац хэлбээ бас нэг хүний сэтгэл нэг орчин нь өөрчлөгдөх юм бол бас хүүхдүүд маань бас эргээд нөгөө ийм сайхан орчин үүсгэж байгаа тий. Тэгээд бас эргээд бас нөгөө ангидаа бас сайхан орчинд бас ухтна гэсэн үүднээс бас эхлээд сургуулаасаа их үднийхээ өнгө төрхийг өөрчлөх гэсэн байдлаар бол бас эхлэн тийм ажлуудаа бол хийж лээ л да. Би бол одоо нэг сургуулийн захирлын ажлыг ажил гэж байна. Урд нь та ямар ажилладаг гэсэн юм? Урд нь би болохоор багшлж байсан. Тэгээд дунд нь нэг хэсэг нь хувийн. За тэгээд одоо шинэ шинхэн захирал маань бас сургуультай шинээр их олон сайхан ажлуудыг зохион байгуулж байгаа юм байна. За үзэгчдээ тэгэхээр Өвөрхангай аймгийн Төгрөг сумынхаа хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагаатай танилцах хүрэлцээ ирсэн байна. Ингээд тус цэцэрлэгийн эрхлэгч Нямдаваатай болж байна. Танд өдрийн мэнд төргий. Танай цэцэрлэг бас хэдэн хоног байгуулагдсан. Одоо хэрхэн яаж үйл ажиллагаагаа явуулж байгаа талаар танилцуулна уу? За урт нь ч гэсэн өдрийн мэнд төргий. За манай цэцэрлэг анх 1960 онд үүсэн байгуулагдсан. За одоогийн барилга байгууллагын манд 1990 онд бол ашиглалтанд орсон дөрвөн бүлэгтэй. За 16 багш ажилтнтай. За ирээ хүүхдийн хүчин чадалтай боловч өнөөдөр манад одоо яг өнөөдрийн байдлаар 137 хүүхэд одоо цэцэрлэгт бол явж байна. За багш нар маань одоо бүгдээ мэргэжлийн. За багш нарын одоо 60% нь одоо мэргэжлийн зэрэгтэй. За манай байгууллагын багш нарын маань одоо бас чадах бол сүүлийн жилүүд нэлээд сайжирч байгаа гэж бид нар одоо ойлгож байгаа. Сүүлийн жилүүд одоо цэцэрлэгийн маань үйл ажиллагаа үр дүнгийнхэн гэрээгээр сүүлийн 3 жил 1-2 дугаар байранд бол явж байна. За тус цэцэрлэг нь болохоор аймгийн тэргүүний төсөвт байгуулга, мөн одоо салбарын тэргүүний төсөвт байгуулга, эрүүл мэндийн дэмжигч байгуулгын 2 дугаар зэргийг аваад ингээд ажиллаж байгаа байгуулга хамт олон байгаа юм а. За бидгүүд өнөөдөр тойргийн сумын одоо 274 хүүхэд байгаа. За үүнээс одоо өдрийн бүлэгт 137 хүүхэд нь явж байгаа. За 133 хүүхэд нь болохоор хувьбар сургалтаар бол хамрагдаж байна. За 2 хүүхэд гадаадд одоо бас сургууль боловсролд бол хамрагдаа явж байгаа. Ингээд одоо бас хамрагдсан сургалт маань одоо 100% бол та хүрээлэл явж байна. За цэцэрлэгийн маань орчин нөхцөл бас ямар хөө байдаг вэ? Энэ байрны маань ашиглалт ямар хөө вэ? За мөн одоо юу гэдгийг бусад одоо хичээлийн хэрэглэгдэхүүн ч гэдэг юм уу тийм ээ? Хангалт бас ямар хөө байдаг юм болоо? За ерөнхийдөө бол яг хаа цэцэрлэгийн орчин, за сургууль боловсролын сургалтын орчны стандарт маань одоо энэ хичээлийн жилээс одоо мөрөгдөж эхэлж байна. За бид нар бол сургалтын орчны стандартыг хамгийн нэгдүгээрт анги бүлгээс ахуулаад бол эрүүл ахаа тий ослоо аюулгүй орчинг бол одоо бүрдүүлж ингэж ажиллаж чадчих яана гэж ойлгож байна. Өөрсдийнх одоо багш ажилтныхаа хүчээр бол одоо бас энэ жил засвар үйлчилгээ яг одоо стандарт орчинг бол одоо тохицуулаад ингэж ажиллаж байгаа юм а. За яг хаа зөвхөн хичээл сургалт хэрэглэгдэхүүн гэмэл яг бид нар одоо боловсролын одоо сайдын тушаалаар бол одоо эцэхээс одоо хичээл хэрэглэгдэхүүн бол одоо цохимжиг руу бэлтгэдэг. За ерөнхийдөө бол одоо бас манай багш ажилчдын ажиллах сэтгэлгээ маань одоо бас нэлээд сайн. За тэгээд бид нар дээрэс нь одоо бас нэг өөр орлого одоо ногоо тариалаад ингээд олждог болохоор бас одоо хичээл хэрэглэгдэхүүн хүүхдийн одоо сургалтын одоо тэр хөгж орчинг бол бас тухайн хичээлийн хэмжилт бол ер нь бол ингээ байжулаад тангаа танимгтүүлээд ингээ явж бол байгаа. За ерөнхийдөө бол яг нь ер нь бол бид нар сургалтын орчин хичээл хэрэглэгдэхүүн гэж ярихд бол ер нь бол бага насны цэцэрлэгийн насны хүүхдүүд төр бол бид нар хамгийн нэгдгээр бид нар одоо бас уламжлалт энэ одоо сургалтын тоглоом наадгаа энэ хэрэглэгдэхүүнийг л ер нь бол гол хэрэглэгдэхүүнээ болгож ингэж ашиглахыг хүсэж байгаа. Тийм болоод ч бид нар манай багш нар маань одоо өөрсдийнхөө одоо хүч бололцоо эцэгтэйгээ хамтраад бол анх бүлгүүд одоо гэр сэдв тоглоом одоо ийж өрнөр нь одоо тохицуулан ингэж хийсэн байж байгаа. Ерөнхийдөө бол одоо тэр хөдөө аавны амьдрал тийм малчтын маань одоо амьдралхад юу хэрэглэгддэг вүлээ таван хошуу мал за гэрийн хэрэглэгдэхүүн яадаг вүлээ гэд бүх юм бол одоо ингэж багш нар бол өөрсдийнхөө хүчээр бол одоо ингээд тохицуулаад хэрэгжилж байгаа. За мөн тэгээд нөгөө шагаа наадам гэдэг тоглоом нь бол манайх одоо 10 жилийн түүхтэй одоо ингээд бас цэцэрлэгтэй хүүхдүүдтэй ингээд одоо бас бид нар ашиглаулаад тэгээд дээрэс нь одоо бас суманд одоо жилд нэг удаа шагаа наадмын өдрлөг явуулаад за тэгээд одоо сумын мана одоо настангууд ер нь бол сум орн нутгал одоо бас энэ өдрлөгийг бол одоо сумын хэмжээнд бол хийдэг болсон юм уламжлалтай. За тэгээд мөн одоо бас манай сумын одоо энэ залуучууд сумын одоо энэ иргэд маань одоо шагаа харва гэд
ер нь бол бас нэлээд тууштай шагаа харванд бас амжилтууд гаргаа явж байгаа. Энэ одоо цэцэрлэгээс үүдэлтэй гэж бол би одоо бахархаж байгаа. Энийг ажлыг бол бас нэлээд дэмждэм аа. Тэгээд ерөнхийдөө бол уламжлалт зан үйл талаар нэлээд бас хүүхдүүдтэй одоо бас сургах, чиглүүлэх тал таар нь бас нэгжийн сургалтынхаа хэрэгжүүлэлтүүндээ анхаардаг. Энэ сая 17-18 оны хичээлийн жил бол бас нөгөө хүүхд хөгжил хамгааллын жил болгож манай аймагс одоо бас зарсан байж байгаа. За энтэй холбоотуулаад бас бид нэр бас айл болох бодит ажлыг бол хийхийг бол хичээсэн. За энд одоо бас би улсын хурлын гишүүн Чин зэрэг сайдын манай санаачилгаар одоо Франц улсын идэвхтэй нийгэмтэй хамтарсан одоо нэг 25 сая төгрөгийн одоо нэг гэр цэцэрлэгийг одоо хөрөнгө оруулалтын хамтаар одоо ингээд мазар багтаан бол энэ жил одоо бид нар барьж үүсгэн байгуулад сая бас 8 сарын 14-нд нээлттэй хийгээд ийм сайхан өргөтэй болсон. Тэгээд энэ өргөнд манд одоо хүүхдүүдийн маань одоо сургалтын хэрэглэгтэн бүх одоо ийж өрнөрөн бол орж ирсэн ийм сайхан ажлууд бол хийгдсэн. За тэгээд энэ хичээлийн жилд бол одоо яг нь ер нь бол сургалт арга зүйн чанарт бол одоо агц гарчаа гэж ойлгож байгаа. За аймгийн хэмжээнд болсон одоо мэрэгжлийн багш нарын ур чадын уралдаанд манай төмөрч өдрөгш маань одоо тэргуун баримт орсон байж байгаа. За мөн дослог багш нарын ур чадрын уралдаан манай тунгалаг тамар багш маань одоо бүтээлч багшаар шалгарсан амжилтууд бол одоо ингээд араараасаа явагдаж байгаа. За тэгээ ерөнхийдөө бас манай цэцэрлэгийн энэ үйл ажиллагаа маань одоо эцэгчүүд иргэд маань бас дэмжиж байгаа. За манай багш нар бас аль болох үйл ажиллагаа чанартай нээлттэй энэ ажлыг маань бас дэмжиж байгаа хаа гэж би ойлгож байгаа. Тэгээд сумын одоо болон манай аймгийн одоо энэ уяачт маань одоо манай цэцэрлэгт одоо бас хандэ үзүүлж хөгжмийн одоо зэмсэг ардын хөгжмийн зэмсгүүдийг бол одоо хандлсан байж байгаа. Одоо яоч нэг, ято хоёр, манлийн хөгжим одоо гурав. За тэг мөн одоо бас тэр Францын хөрөнгө оруулалтаар бол одоо бас манад 30 ширхэг одоо энгийн зэмсгийн хөгжмийг бол одоо бас хөрөнгө оруулалт бол хийгдсэн байж байгаа. За тэгээд дээрээс нь одоо бас манай энэ ням гэрэлтгээд энэ компани маань одоо манад одоо сая төгрөгийн ханд өгсөн. За нэгдүгээр багийн засаг дарга мант хоёр маань одоо бас хүүхдийн гал тогоонд бол хүүхдийн хоолны одоо стандарт зориулалтын одоо тийм 100 литрийн одоо усны савнуудыг л одоо бас хандлсан байж байгаа. За баярлалаа. Тэгээд хэсэг хугацаанд бас цэцэрлэгийнхаа үйл ажиллагааны талаар сайхан танилцуулсан явдал. Бас тань сайхан боломж олгоё. Энэ завшааны ашиглан цэгэр дэлгэцээр 21 аймаг 330 сумын суугаа, сайхан ойдын цагийн найзууд, ахトゥ төрөл төрөстэй энэ сайхан өдрийн гад халуун мэдлэгээ та төвшүүлнэ үү. За баярлалаа. За ерөнхийдөө одоо бас мэрэгчл нэгт одоо бас удирдлагууд, багш нар болоод за мөн одоо бас яг одоо 1989 онд төгсөж исэн одоо төгсөгчд маань одоо бас намайг харж байгаа бол та бүхэндээ ажлын амжилт хүсээд эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг юурээ гэж хэлээ да. За тэг мөн одоо бас бидний энэ үйл ажиллагаа сайхан чиглүүлж бидний дэмжиж зөвлөж ажиллаж яадаг одоо одоо аймаг сумынхаа удирдлагуудад мөн одоо бас баярлалаа талрахж байгаагаар илэрхийлээд мөн бас одоо бас ажил амжилт хүсье да.